сонгуулийн амлалтын хяналт иргэний нийгмийн сүлжээний одоо бичсэн сургалт уулзалтын 3-р өдөр. Тэгээ өнөөдөр бол төрийн болон олон улсын байгууллагуудтай зөвлөлдөх олон талын уулзалтыг хийхээр төлөвлөсөн байгаа. За сэдвийн хувьд бол залуус дээлтэй хөгжил гэсэн сэдвийн хүрээнд төр болон төрийн бус оролцогч талуудын зөвлөлдөх уулзалтыг хийхээр төлөвлөсөн. Тэгээд төрийн байгууллагуудаас залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн асуудал, эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал болон залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлэх ёстой одоо төлөөллөлүүдийг урьсан байгаа. Мөн олон улсын байгууллагууд өргөцсөн. Тэгэхээр одоо яг хилцүүлэг хэрхэн өрнөхийг хэдүүлээ харцгаая. Зүхтаагаар ч юм уу 91 байгаасаа айгаал эсвэл санаа зов зүхтааж байгаа бол нотоо гэсэн. Эн чинь бас ард иргэдийн төлөөлөхөөс биш зүгээр нэг чөлөө цагаа явж өнгөрөөж байгаа хүмүүс биш шүү дээ. Тийм учраас одоо тэр залуучуудын дэмжих сан байгуул 91 бид хяналт байж байгаа. Гарч байгаа төсөвдөр нь саналаа илтдэг. Тэр битгийл зарцуулалтын тайланг сар сараар нь хагасчил болгон гаргадаг тийм. Тэн дээр дахиад 91 хяналт ордог. Ингэжэж энэ ус орны хөгжил байх ёстой гэж би харж байгаа. Инновацийн газар маань байна. Бас яг залуучдын гарааны бизнестэй энэ IT чиглэлд бас дэмжиж ажиллаж байгаа. Хаб болоос яг дөрвөл дээр бас хабууд бас байгуулагдаж байгаа. Энэгээр дамжуулаад бас энэ залуучдын гарааны бизнес дижитал үйлдвэрлэлийг бас дэмжиж чиглэлээр зорилттой үзэж байгаа. Дөрвөл би дааж дангаар хийж байгаа энэ залуучууд хөгжлийн төвүүд ямар учиртай юм? Бусад дөрвөлүүд ийм төвүүд байна уу? Чингэлтэй дөрвөл дээр залуучд хөгжлийн төвүүд нэг 3 мэрэгчлэн нэг өрөнд л байгаа. Тэг тусдаа тийм одоо хайрхан шиг ч юм уу тусдаа явуулаад төсөв санхүүжтэй тийм байхгүй шүү. Нэгдүгээр та энэ аль биесний тайлбар гэж ойлгоорой. 22 онд залуучуудын үгэнд үйлчлэлийн стандарт гэдэг зүйлийг өөр бас батлах гээд бас ингэ хүрээ олгож өгөх гэдэг. Тэгвэл төсөв 5 сая байсан ч гэсэн төсвийнхаа энийг ин зарцуулах шүү гэдгийг одоо өгөх гээд. Одоо бол ерөөхдөө мөнгө өгөөд та нар өөрсдөө яг хэрэгсэт юм зарцуулаа гэсэн агуулга. Гэхдээ чиглэл мэдээж очиж байгаа л да. Залууч дүргийн гэр бүл залууч дүргийн хилтэс гэдэг опци хоол нэг болон ишрэлтэл 3 залуу нь сууж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ боломжийг хангахын төлөө төв байгуулах гэдэг залтуудыг бас яг энэ 4 жилийн хугацаанд бол бүх хэсний үргийн болон төвтэй болох гэсэн бол бас зорилттой явж байгаа. За сүлжээний гишүүн байгууллагууд маань уулзалтандаа яг ороод ид дундаа явж байна. Тэгээд ерөнхийдөө өнөөдрийн уулзалтанд нэлээ олон байгууллагуудыг урьсан боловч яг залуучуудын хөгжлийн асуудлыг хариуцсан хүүхэд гэр бүл залуучдын хөгжлийн газрын залуучдын хөгжлийн газрын дарга Сэлэнг болон нийслэлийн засаг даргын хамгийн газрын хүүхэд гэр бүл залуучуудын асуудал хариуцсан мэрэгчлэлтэн золбооноор хүрэлцэн ирсэн байна. Амун олон улсын байгууллагуудын төлөөллөс бүгд найрамдчуудын олон улсын хүрээлэнгийн төлөөлөл ирж олон нийтийн санаа бодлын судалгаагаа танилцуулсан бол нүүбийн залуучуудын зөвлөх хорооны төлөөллөлүүд бас ирж мэдээлэл хуваалцаар ирсэн байна. Залуучуудтай бас уулзах өдрүүдийг бас бидэг байя. Тэ? Салбар салбарын залуучуудаа бас нийслэлийн өдрлүүдэд хүлээж авч уулзах тулгамжгийн асуудлууд юм бас тэднээс хамтарч ажиллах үг юм уу тийм санал болгох сонсё гэдэг юм уу тийм бол хэлж чинь. Тэгээ энэ дээр илүү нөгөө нэг бас салбар хаан бас уялдаа илүү сайжрах юм болов уу бас хэлээ бас одоо бас хэрэгтэй явж байна. Зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй яг уу яг энэ нөгөө нэг нийгэмд байгаанаас гендрийн ойлголт байна. Энийг бас нийгэмд бас зөв ойлголт өгөх юм бол тэр бас гендрийн хэрэгтлэр бол хэрэгж явж байгаа. Тэрэс нэний бас хурлын үр дүн байгаасаа хүсч юм өнөөдөр уулзаад ярьдаг бидний тайлан бол биш. Энэ бол Монголын залуучдын төлөө хамтдаа бүгдөө юу хийж болох вэ гэдгийг л ажлын санд санаачлууд байгаасаа. За сонгуулийн амжилтын хяналт иргэний нийгмийн сүлжээ маань нөлөөллийн уулзалт хилэлцүүлгийн амжилттай зохион байгууллаа. Тэгээд ирсэн төлөөллөлүүдтэй бодлогын 3 сэдвийн хүрээнд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн тулгамцсан асуудал болон эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн тулгамцсан асуудал тэр дундаа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих одоо хөтөлбөрийн хэрэгжилтийн талаар санаа бодлоо хэлхийн зэрэгцээ залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн хүрээнд залуучуудын хөгжлийг дэмжих санг байгуулах нөлөөллийн одоо мессежүүдэд шийдвэр гаргагчдад хүргэлээ. Тэгээд хилцүүлгийн үр дүн бол энэ 3 бодлогын сэдвийн хүрээнд маш өргөн хүрээнд хамтран ажиллах боломжууд байгааг бол шийдвэр гаргагчид хэлсэн байгаа. Тэгээд мөн
Уулзалтаас гарсан үр дүнгээ бичгийн хэлбэрээр санал зөвлөмж хэлбэрээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон залуу гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт хөрвүүлэхээр тохироод цаашид урт хугацаанд хамтарч ажиллахаар болсон ийм амжилттайгаар хэлэлцүүлэг өндрлөө. Тэг анхаарал хандуулсан бүгдээрэнд нь баярлалаа.